Би бол цөмийн GoPro-гоос. Лээ. Йоо. Юу. Тэр хэзээ ч өөрөө бас арай. Та нар ихэнх нь намайг дөрвөн найзтайгаа цуг 100 дагагч хүрэх уралдаанд орж байгааг мэдэхгүй байх. Бидний энэ уралдаанд бүтэн 9 сар байл. Шагнал нь 5000 төгрөг. Тиймээс би ялах ёстой, би ялгаж болно. Өнөөдөр би төвлөрөөд эхэлж байна заяа. Учир нь надтай уралдаж байгаа хүмүүсийн чадвар нь миний чадвартай хэзээ ч өрсөлдөхгүй. Энэ өрсөлдөгчийг харцгаая л хэдүүлээ. Мистер Керт тэр хөшөрсөн. Утгагүй хүн өмнө нь хийсэн бичлэгүүд нь өөрт нь таалагдаагүй устгагдсан. Үлдсэн ганц бичлэгийг нь YouTube хүртэл устгахыг хүсдэг даа чадахгүй. Samurai Cation заяа. Samurai Cation тэр сайн бичлэгүүд хийдэг. Гэхдээ бүх тоглоомыг маш муу тоглодог. Тиймээс түүний үзэгчид нь зүгээр л түүнийг муулахыг хүлээж байгаа хүмүүс байдаг. I'm Buggy. Хийдэг бичлэгүүд нь тэрэгэн хэрэггүй хог. Үздэг хүмүүс нь зүгээр л жоохон хүүхдүүд. Тэгээ мань хүн өөрөө аймар том хүүхэд. Тэгсэн Darkness Tester. YouTube дээр түүний нэрийг хайсахад тэр гарч ирэхгүй. Бичлэгүүд нь ч гарч ирэхгүй. Түүнийг олохын садлоор зураас NG 4YV гэж хайх хэрэгтэй. За бас тэгээ надад тусах хэрэгтэй дараа би угаасаа ялна шүү дээ.